Танай намын яг Гишүүд гэдгийнх нь яг танай намын үндсэн дарга чинь ер нь хэн юм бэ? Өнөөдөр Эрдэнэ дарга тэмдэг 7 хүн цуглуулад намын дэвшигч үнэлэх яг одоо гардуулж байна. А Гантөмөр 11:30-аас дээд зүгийн гадаа очиод би намын даргад намайг намынхан сонгоцсон гээд бичгээ өгч байна. Энд та нэг ийм юм яриад зогч. Яг намын дарга чинь хэн юм бэ? Ардчилсан намын Монгол Улсын дээд шүүхийн цахим мэдээллийн санд Ардчилсан намыг итгэмжлүүлэхгүй төлөөлөл этгээд өнөөдөр байхгүй бодит байдал дээр. За, бидний энд зохион байгуулсан сонгуулиар нийт 200 мянган гишүүний санал хураалтаар 117 мянган хүний санал авсан сонгогдсон дарга Баттулга гэж хүн байна. За, 2020 оны сонгуульд парламентын сонгуульд амжилтгүй оролцож огцорсон дарга Эрдэнэ гэж байгаа. Огцорсон дарга шүү. За, Гантөмөрийн хувьд үндэсний бодлогын хороо гэдэг байгууллагыг хольж хутгаж хуралдуулаад нэг дарга гэдэг байдалтай байгаа. Тэгээ ийм л байна. Тэгээ одоо юу гэж дүгнэх нь та хэдийн асуудал болж байгаа. Би энд намынхаа гишүүдийг хэн нэгэн тийм ийм гэж хэлэх өнөөдөр хүсэл алга. Яагаад гэвэл өөрөө ийм нэгдийг гэж уриалж байгаа учраас энэ дээр ямар нэгэн хүнийг үгүйсгэх эсвэл болвол тэднийг гутаан доромжлох хүсэл алга.